сар болгоны дүүрэн 7 хоногт эрүүл мэндийн яамны нийт үзэх хот хөвчлийн 5 хүнтэй сан болгоны шийдвэрлэлийн талаар за салбарын хэмжээнд тулгуурлаж байгаа за олон нийтийн сошиал энэ үүднээс нарийн тайлбар дээр би зарим нэг нэмэлт хийя. За үндэслэлд эмчлэг эрүүлж үлдэх хуцаагаар хэлтэнд авахын ажиллагаа. За яг гол манай салбарт гарч байгаа одоо сошиал олон нийтийн сүлжээг авсан асуултуудын талаар хавдартай буюу өнгөөс бүгд нь бол 405 орчим бүгд хавдрын улмаас одоо эмчлэг эмчлэгтэй байгаа. Тус хавдрын тасаг болон өвчтөний үйл ажиллагаа явуулж эмчилгээг нь хийх хянах одоо энэ үйл ажиллагааг хөгжүүлж үүргээ. За энэ дээр хурдмаар за 2.4% нь бол сүлжээний газрын орон хүн тооцоон гэдэг байх ийм одоо үстэй бүрдүүлж байна. Тэгэхээр өнөөдрийн энэ процессыг бол улстай гаргаж байгаа. За 11 байгаль эрүүл мэндийн яруу 11.4 эрүүл мэндийн яам за 8 хөрөнгө дэмжлэг өсөлтийн холбоотой гэсэн байгаа. За одоо энэ дээр бол задрагын талбарт хавж байна. За энэ дээр бол нийт болон за 6.5 нь бол одоо PCR шинжилгээ хүртэл болсон тухай. Тэгэхээр бид эмнэлэгт цаг бүгд тухайн одоо жишээлбэл Цхотор дүнгийн нэг хүн хорооны амьдарч байгаа иргэдийн нэгцэн эрүүл мэндийн мэдээ хэлчих. Ингэхээр манай хорооны иргэдийн төлөө бүрийн нэг юм. Нэг юм ийм өвчтэй юм байна гэдэг.